За баярлалаа. За энэ соёлын тухай хууль орж ирж байгаад бол бас баяр тавлаж явж байгаа. За манай аймгийн хувьд бол бас онцлогтой аймаг. Урайхаа Туа Ардүм бас байдаг. Ардүм ч гэсэн бас нэлээд баяртай хүлээж авсан. Анх одоо энэ шинэ газар байгуулагдаад соёлын яам байгуулагдаж байгаа. За ингээд хууль бол орж ирж байна. Энд дэр энэ үндэсний цэнхэн соёлыг дэмжих тухай ер нь ямар заалтууд орсон бэ? Ямар зохицуултууд орсон бэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт чулуун сайдаас энэ түүх соёлын хөсгөн үнд зүйлийг хэлээр нэвтрүүлэх тухай журам гэж гарах хэвээр. Тийм ээ, хуульд нийцүүлээд гарах хэвээр. Гараагүй байсантай холбоотой 2018 оны 4 сард та сайн мэдж байгаа улсын хэлээр хөсгөн үнд төв гарах гэжсэн. Монгол улсад одоо бас ховор хөсгөн үнд занозрын өөрийнх нь хийц ногоон дээрх гарах чахад Монгол улс ингээл зогсоож исэн үндэсний айлгой байдлаас өгсөн чиглэлийн дагуу тийм ээ. А энэ та одоо сайд боллоо. Одоо энэ хосгүй үнэт зүйлүүдийг дахиад гадагшаа ингээд үзэсгэлэнд гаргах уу? Би нэг ягаад асуугаад байна гэхээр занозрын өөрийнх нь хийц гэдэг бол дэлхийд бас асар үнэтэй л дээ. Тэр үед би өөрөө гайлд байжсэн тэр үнэтэй 400 гаруй нэр төрлийн тийм ээ 534 үзмөр нийт гаргаж ирсэн. Тэгээ тэрний даатгал их бага байсан л да. Тийм ээ занозрын хийц өнөөдөр дэлхийн зах зээл дээр ямар үнэтэй зарагдж байгаа вэ? Францад зарагдсан, Гонконгод зарагдсан. А манайх тэрний даже 1% ч хүрэхгүй тухай даатгаал гарах гэж байсан л да. Та өөрөө маш сайн мэдж байгаа та тэр үед дарган байсан. Энэ гадагшаа үзэсгэлэнд одоо энэ хосгүй үнэт зүйлүүдэд та дахиж гарах уу? Ягад гэвэл тийм баг үнээр даатгаж гаргаад ямар нэгэн асуудал болох юм бол дахиад Монгол улсад энэ зүйл ирэхгүй л дээ. Тийм ээ. Ногоон дарих санаа зэрэг хийц би тэрийг ярьж. Ийм хоёр асуулт байна. Одоо энэ түүх соёлын хосгүй үнэт зүйлийг хэлээр нэвтрүүлэх журмыг та батлуулах уу? А дахиад тэр хосгүй үнэт зүйлүүдийг гадагшаа үзэсгэлэнд гаргах уу? А нэгдүгээр асуулт маань үндэсний цөөнхийн соёлыг дэмжих талаар ямар зохицуулт яг энэ хуулинд орсон бэ? Гэсэн хоёр асуулт. За чулуусаа тариулъя. За баярлалаа. Овбекер гишүүний асуултанд хариулъя. Үндэсний цөөнхийг дэмжих тухай онцгойсон заалт байхгүй. Монгол улсын энэ соёлын хуулинд бол ижил одоо захирал тэгш одоо захирагдж энэ эрх зүйн зохицуултаар явна. Гэхдээ 23-3 дээр Угсаатан ясны соёлыг ялгуурлан гадуурхах хавчин хязгаарлалыг хориглоно гэж заасан. Хориглоно гэдэг бол дэмжнэ гэсэн үг. Тэг ингэж бодож байгаа. Хоёрдугаар асуудал нь 2019 оны 4 сард Солонгосын үндэсний музейд Монгол улс хаадын эзэнт гүрэн гэдэг үзэсгэлэн гаргасан. Энэ бол Монгол улс сүүлийн 2006 оны эзэн Чингис хааны үзэсгэлэн бол хавсарч оролцсон. Сүүлийн 20 жил гаргаагүй байсан том үзэл. Энэ үзэлнг өөрөө хариуцж ирсэн үеийн үед би хэлж. Маш олон хүмүүс буруу ойлголттой байдаг, мушгирдаг, өгөөсгж тэр үедээ Монгол улсыг одоогийн Хятадын тэр Францд үүсэж байгаа шиг байдлаар оруулах шигсэн. 2002 онд энэ үнэт зүйлсүүдийг хэлээр нэвтрүүлэх журам бол явагдж ирсэн тэр үед. Тий. Энийг харин энэ үзэглэн гэ үед дахиж одоо шинжилсэн. Одоо журам болвол ингээд явагдаж байгаа. Хосгүй үнтгий гаргахгүй гэж байна. Ер нь гаргана гэж бодож байгаа. Монгол улс өв соёлынхон дурсгалуудыг олон улсад дэлхийн жишгээр үзэглэн гаргаж, суртчилж, дэлхийд одоо өөрийнхөө үн цэнийг болоод харуулах ёстой. Энэ нь бол хуулиар зохицуулагдана. Журмын дагуу ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо Дэлхийн том том хэмжээний музейнуудад Монгол улсын өв соёлыг харуулсан тусгай үзэсгэлэнүүдийг гаргана. Афганистан гэхэд дэлхийн 49 улсад үзэсгэлэн гаргацсан явж байгаа. Афганистаныг суртаж илж. Бид нар Монгол улсад подвол тадгалдаг дурсгалуудаа санаа зовохгүй байж дэлхийн өндөр зэргийн одоо музей том одоо үзэсгэлэнүүдэд оролцохоо сайгаад байдаг. А даатгалын хувьд бол би зан үзэр өмнө ч олон гарч ирсэн. Урд байгаагүй өндөр үнээр даатгагдж орж ирсэн байдаг. Даатгал гэдэг бол
эрсдлийн 10% тооцож жол байгаа. Дэлхийн эхний 40 ордог даатгалын хамгийн сайн компани даатгаж ирсэн Солонгос юм. Монгол улсад энэ даатгалыг даах компани байхгүй тий. Тэгэхээр ийм одоо зөрүү буруу ойлголтоор бол энэ явж исэн. Гэхдээ үзэглэн гараад виртуалаар 2 сарын дотор сая хүн үзсэн бид. А очиж бодтой үзсэн 68,000 хүн байдаг. Тэр жилийн аялал жуулчлалын дотор Солонгосууд нэмэгдсэн байдаг. Монголын эзэн төрний үйл ажиллагааг одоо ойлгож. Тэгэхээр Монгол улсын энэ дэлхийд одоо өөрийгөө таниулах. Бид нар бол Франц дээр ч гэсэн тийм одоо байр суурьтай байна. Энэ одоо асуудал үүссэн бол Монгол улс Чингис хааны өв гэдэг үзэглэн гарах бүрэн болцоотой. Харин ч бүр илүү боломж гараад ирлээ гэж бодож байгаа. Ингээд ашиглаж одоо явнаа. Тийм учраас энэ бол бүгдээрээ соёлын өвийн тухай хуулийн зохицуулагдана. А энэ хууль бол соёлын тухай хууль. Ара өргөн одоо ийм ойлгоо баярлалаа. За, одоо цэндэ мөнх хөргөлөх шүү.